Хоёр дахь өдөр өглөөний мэнд гэж өдрийн нэг цаг болж байна. Өглөө сэржээд аав нь авч байгаад би буцаж унтуулаад тэгээд хоёр дахь унтлагаасаа сэрсэн. Аав нь бичлэг хийсэн юм. Амин түхгүй бол энэ хажуу талын хэсгийг хил нь хүрээд шүлс нь ингээд муухай болгоод байна. Тэгээд хацар нь муухай болоод улаагаад. Тэгэхээр нь баав тавьчихлаа. А ээжигээ үзэж байгаа юм уу? Өөрийгөө дүүргээ таньчаад за инээгээрэй. За тэгэхээр бид хоёр ингээд байж байгаа гэсэн чинь. За би яг юу байгаа лээ. Өчигдөр харин ерөнхийдөө яг юм pop up дээр очсон байхгүй юу гэсэн чинь. Яг бас дээрэс нь 12-оос очиж байгаа юм лээ. Би орж чадаагүй. Яг унтж ч гэсэн. За би газ нүрээ цэвэрлээд хий. Ээж нь нүрээ цэвэрлээд хий. Оо тийш дээ. Өндөг дууссан байна. Зур талх шарах юм уу гэж. Сүүлийн 2 хоногт аятайхан нөх хүйтэн байгаа болохоор салхитай. Тэгээд нөгөө салхи нь Улаанбаатарыг авраад байна. Түүнээс биш болно шүү дээ. Салхи байхгүй бол зүгээр сав саарал аймар шүү. Чи энэ даавууг бүр идээд бүр дуусгалаа. Ааваараа солиулах уу жоох нэг хэсгийг. За даавуугаа солиулчлаа. Эргүүлүүлчлээ. Одоо гоё арьсаа янзалнаа. Самдлынхаа бариулан дээр суучихсан чи амар юм. Одоо ерөөсөө миний нэг ганц зорилго бол ингээл одоо буцаж Солонгос явахаас өмнө энд байгаа бүх маскыг хэрэглэж дуусгаад арьсаа аврах. Гэхдээ арьс маань ингээ өөр нь бол аймар аятайхан байгаад байна ингээд ер нь бол гадна талын ингээ layer нь аймар гөлгөр за юу. Одоо ингээ бүтээгдэхүүнүүд чинь ер нь бол гөлгөрийг бол хийгээд байна. Тэгэхдээ одоо ер нь улайралт тэгээд энэ хар батга матга нөсөө тол биш үү. Энийгээ арилгамаар байна. Энэ нүмбүз гээд энэний нэг юм бараг мэдлэн авсан уу. 100 олон. Энэ 5 сард авсан байхаа байгаад байгаа. Энийг хэрэглэсэн чинь мэдэхгүй нөлөөгүй за. Нөсөө мөсөө маань их аймар тэгж лаг арилаагүй. Тэгэхдээ нөсөө арилгадгаараа алдартай л гэдсэн энэ одоо. Аа, who knows тэ хэн мэдлээ. За миний охин одоо бууя гэнэ. За ээж нь буулгач. Уур нүрэт. Нэ энэ хөлийг хар даа. Үлээ үлээ за. За. Харин соосог идэж чадлаа. Соосгонд орлоо. Хүүе ямар хөөрхөн юм бэ? Мундаг яана баяр хүргэе. За за. Бөөн баяр. За үсээ янзалсан. Нүүрэндээ нарны тос түрхсэн. Одоо нэг юм дутуу байна. Тэр нь болохоор нүрээ кремдээд нүрээ будах. Хүүе намин хараа энэ шарыг харч өнгөрөх. Өө намайг харчлаа. Нэг харалтаа минь нөхөр. Дүдүн дүдүн дүдүн. За би тэд гадаа салхилж байна. Йоо миний нүур бүр уугуулсан уу? Уу болон би чи яг түлэгдсэн юм шиг. Тийм. Угаасаа хүйтэн байна. Оръё. Йой, хөмсөг бараг цандцсан байна уу юу? Эрхч эрхч эрхч. Юу эрхч? Хараач. Алита хэрэгтэй. Хэд хоног ууцсан юм шиг л. Би үсээ янзлуулах юм уу өнөөдөр? Гарч ирж унтарч байна. За. За. Болж байлаа.. За, амин унтсан. Өлсөөд байна. Өлсөөд байна. Өдөр уг нь хоол идсэн. Даанч одоо бүр хямтай талх идэх гэж байна. Хүмүүс яаж ийм гоё гэдэсгүй байна гэнэ. Мэдэхгүй, зүгээр л аймар өлсөөд байна. Ингээд худлаа. Би бүр бүх юмыг идэж байна. Хаус элсээ цажин заяа шүү. За, амин унтаад сэрчихлээ. 30 минут л унтуу дөө 40 минут ч юм. За, шууд tummy time явсан. Tummy time. Алита хөрхөхтэй. Мундаг юм аа, мундаг юм, мундаг юм. За. Энэ хэн бэ? Энэ амин уу? Энэ хэн бэ? Кэт кэт кэт. Кэти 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 кэти. Чи нэгэд. Энэ хэн бэ? Кэти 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 кэти. Кэти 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 кэти. Чи өөртөө ёстой хөөрхөн байна уу? Үй, Эва. Кэти кэти кэти. Чи ичимхий юм уу? Оо, дургүй нүрттэй. Олон одоо ийшээ явъя. 2023 оны 2-р сард хамтран амьдрагч бүсгүйн амь насыг хотож нохойг хаяж өгсөн байв. Хэвтээгээрээ хичээлээ хийдэг байлаа. Худлаа. Одоо бол худлаа. Босоогоороо хийдэг боллоо. За, амаа энэ хараа. Энэ бол шар шувуу. За юу. За, энэ хараа хулсны баавгай байна. Хулсны баавгай ер нь бол Хятадаас гаралтай байдаг юм. Гэхдээ шүү дээ тий. Хулсны баавгай дэлхийд аягүй ховордсон байгаа байхгүй юу? Тий. За, энэ болохоор raccoon өмхий хүрэн. За, энд бас түрүүний заан байна. Би чамд заан харуулсан даа. Заан биш үү тий. Үсэрч чаддаггүй гэж бод доо. За, энэ туулай байна. Туулайны чих нь ингээд дотогшоо орчиж. Матар. За, би чамд түрүүн бас энэ тахийг харуулсан тий. Үзээ тий. Хамгийн сүрлэг амьтан. Ойг хамгаалдаг байхгүй юу? За, энэ бол үнэг үнэг нь шүү дээ тий. Энэ дээр байгаа шиг юм улаан сүүлтэй байдаггүй маа. Үнэг ер нь бол олон хүн гэдэг. За. Үнэг олон хүн. За, энэ сармагчин байна. Сармагчин дандаа модноос зүгдэж үсэрч явж идэг. Тэгээд хүүхдүүдийнхаа бөөсийг түүдэг. Сармагчин аягүй олон төрөл байдаг. Тэгээд чи тэр олон сармагчингаас алинд нь дуртайгаа том болоо шийдэрээ заа юу. За, энэ том картуудыг хий. Сая ингээл бүр аягүй олон удаан явахдаа дандаа л ингээд жижиг картууд хийсэн. Энэ том картууд. За, энэ бол цох. За, энэ цох нь шүү дээ тий. Байна. Цох бол амьтан байхгүй юу? Амьтан биш, шавж явахгүй юу? Чи тэгээд цохноос нь шүү дээ тий. Айж болохгүй. Хэрвээ чи цохтой таарах юм бол цохонд хүслийн шингэнэ шүү дээ. За, энэ бол хайч. Хайч. За, энэ бол star. I'm a star. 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 Star гэдэг байдаг шүү дээ. Мэдэх үү? Megan Thee Stallion. За, энэ бол хөл бөмбөг юм шиг байна. Гэхдээ ямар сони юм бэ те? Хөл бөмбөг. Мэдэх үү? Зөв юу шар идэх юм даа. Оройн skin care хийж байна.. Чи тэгэхдээ орой яг 8 8 гээд унтдаг болоод байна тий. Амин ер нь бол оройн унтлага нь аягүй эрт эхлээд байна. 8 9 гэхэд л хамгийн орой одоо 9 гэхэд л deep sleep руугаа орж гээд байна. Тий. Миний охин цаанаас өөрөө тэгж нойроо зохицуулаад байгаа юм уу? Аав ээж ер нь бол 9-өөс унтдаг хүмүүс биш шүү. Бид хоёр бол үүрийн 2 цагаас унтдаг хүмүүс шүү те. Мундаг байна. Миний охин тэгэл өөрөө ядрахаараа тэг унтчих юм тий. Та чинь мөндөнгүүд унтаал тэгчдэг тий. Баярлалаа, баярлалаа. За, энэ тулгаж дээр хожсон eggplant. Энэ цамцыг угаасан чи салфеткад угаад. Одоо янзлах гэж байна. Та-даа! Нүдийг хараач. Миний гоо сайхны ширээн дээр байгаа жуман юмыг хараад. Би эдрийгээ тэгэхдээ цэвэрлэх хэрэгтэй байгаа л та, уучлаарай. Хинээстэй аймар ёо. Хөө gosh тэ. Суллуутай их юм байна. Албан ёсны эрхтэйгээр Revenant гарч. Revenant үзэж. За, өөрийг нь тоохгүй гэнэ. Бас гомдлоо тийм нараа нэг нулимс мулимс энд ингээд зийлгэн заараа. Оо, бүр ууршсан биш үү? Ерөөсөө яг өөдөөс чи хараад байгаад байгаа шүү дээ. Маа ерөөсөө ингэж чамайг ганцаар ингэж орхиогүй байгаа байхгүй юу? Миний охин уйлах ямар ч хэрэг байхгүй. Чи энэ гоё хөргөгчний юм тоглоомууд хараад байж юм уу? За. Иш хараад чи. Гоё гоё юм биш тийм нараа. За, харанхуйд хоол хийнгээ. Аминг унтуулчихлаа. Дуудуулж агаад. Одоо явж өлгийдөөд унтуулъя да. За, Аминг хөхүүлж эхлэв. Тэрийг хартаа. Хөөрхөн байгаа. Явж хоолоо идье. Сая яг хоолоо идчихсэн чи. Мөн идэх гээд. Явцгаая. Юу болж гарч ирсэн шүү дээ. А, Guardian of Galaxy уустай. Тэрэн дээр бүр аймар дүр болж гарч ирсэн шүү дээ. Тийм сонин бүх юмыг хүчтэй л. Тэр би бүтэн үзээгүй. Толгойн бичлэгийн явц болж байгаа. Чи төлөө. Eyelashes. Eyelash. Eyelash. Хиймэл сормуус юу? Үгүй. Revenant-ийг штэ тий. Бүр аймар том дэлгэцэн дээр үзмээр байна. Тий. Гуравдугаар. Оо, орж ийна, орж ийна гоё юм. Зүгээр л ингээл аймар гоё цас мас ойг ингээл аймар том дэлгэцэн дээр хармаар байна. Йоо.